За, бид хэд нэг сарын өмнө нэг бичлэг цацаад, тэр бичлэгнийхаа нэг хэсгээс нь давхар цацсан юм аа. Тэгсэн тэр бичлэг маань гэнэтхэн аймар олон реакшн аваад, аймар олон гэд муухай хээдэлсэн комментууд аваад эхэлсэн. За, яагаад вэ гэвэл одоо учир шалтгааныг одоо хамтдаа олох гэж хичээцгээе. Бас тэр комментууд дээр хамтдаа реакшн хийцгээе гэж бодож байна. Let's go. Ямар бичлэг вэ хийсэн бэ гэхлээр одоо энэ хэний буруу юм бэ тэгээд гээд одоо ингээд постлсон. Айл одоо энэ чинь 7 дугаар сарын 17-нд биш ээ, 6 дугаар сарын 17-нд постлсон пост байна. За, энэ бичлэгийг хамтдаа үзэцгээе, яг ямар бичлэг байсан юм бэ тэр нь. Ойролцоогоор нэг 200 гаруй машины торгоож бичлээ. Шинэ машин, шинэ шүлийг зогсохгүй байх. Ер нь би чинь нэг энэ 200 гаруй машиныг 20 минутын дотор босгочихдог. Одоо нэг шинэ машин ирээд зогсоод торгоож явна даа. Юу нөгөө манай ачлагынхаа бас хэлзүүлсэн шүү дээ. Хүмүүс энэ өвдлөө эмнэлэг рүү орж бие үзүүлэх хооронд машин ачаа. Энэ чинь бизнестэй. Ачлагын компанид ажиллаж байгаа хүмүүсийн буруу биш. Энэ эмнэлэгт үзүүлж байгаа хүмүүсийн буруу ч биш. Буруу хэнд байна уу, тийм ээ? За, нэг ийм богинохон нэг 20 хэдэн секундын бичлэг байгаа маа. За, энэ бичлэгний комментийг хэдүүлээ хамтдаа уншиж гайхаж ирцгаая гэж бодож байна. Okay. За, эхний коммент: зайлм уу далраа, надтай битгий таараарай юм уу далраа. Их бухимдсан байна. Аргагүй л дээ, энэ хүмүүс маань одоо энэхүү бичлэг маань яг ямар зорилттой, ямар зорилготой контент вэ гэдгийг ойлгоогүй хүмүүс л байгаа юм л та. За, энэ нэг хэрэглэгч маань бол ойлгочиход байгаа. Жоок ойлгохгүй уурлаад байгаа хүмүүсийг бурхан өршөөгөө гэсэн байна. Үнэхээр бурхан өршөөг. За, ийм юм ойлгохгүй уурлаад яандаа хэдүүлээ гэсэн байна. За, энэ бол манай талын хүмүүс байгаа. За, хамгийн надад хүн туссан, одоо урд шөнө юм бодогдуулсан нэг коммент байна л да. Энэ коммент байна, нэг хамтдаа уншъя л да. Энэ бол үхээсээ хар хүүр залуу хүн байж ямар тэнэг юм бэ? Зогсоолоо шийдээгүй байж хүний муу дуртай хоол нь ходоодныхоо гадуур шингэж үхлийн муугаар үх. Энэ залуу өөр хийх ажил алга уу? Хүний сүг, бууны нохой, чиний насан дээр улсынхаа төлөө айранд танк унаж, ард болоод трактор комбайн барьж бүтээн оролцож байлаа хүний сүг ээ. Арчаагүй гөлөг ажил олж хийж чадахгүй байна уу садаа. За, болвол стайл гэж биччихсэн байх, тийм ээ. Хуцдаг мó ацуу вэ? Тааруул алан шүү л гэж байна. За, иймэрхүү комментүүд бол маш их орж ирсэн. За, иймэрхүү комментүүдийг уншаад бас хүмүүс чинь нээрээ одоо энэ буруу зөв ялгахаа больчихсон юм биш. Ийм насны хүмүүс чинь сонгуул өгөөд явдаг, нийгмийн одоо хөгжил дэвшилт ингээ гар бие оролцон явдаг гэж бодохоор бүр ингээд, тийм ээ. Аа яа яа. Шүдгүй болох нь дээр гэж байна. Энэ ярзаас шүдийг маань хуг цохих юм шиг байгаа юм л да. За, хүмүүсээ та бүхэн маань буруу ойлгосон байна. Энэ бол зорилтот одоо, тийм ээ, ёжилж өгөөдөж аль болох буруу талыг шүүмжилж хийсэн контент байгаамаа. Энэ контентыг маань бүтнээр нь үзэхийг хүсвэл та хэд маань коммент хэсэгт одоо линк нь оруулчихъя. Тэр линкээр нь ороод бүтнээр нь үзвэл бас юуг шүүмжлэх гээд байна, юуг өгөөдөөд байна гэдгийг нь олж харах байхаа гэж бодож байна.